Коронавирус халдварын улмаас улсын хэмжээнд танхимын хичээл 100% оролгүй 2 жилийн хугацаа өнгөрлөө. Ингэснээр 1-р ангид элсэн орогчид болон бусад төгсөх ангийн сурагчид захим хичээлийн үр дүн хүртэж чадахгүй 178,000 орчим хүүхэд хичээлийн хоцрогдолд орсон байна. Тиймээс зарим хувийн хэвчлийн сургуулийн хувьсах зардлаас татаж авсан мөнгийг хоцрогдол арилгах чиглэлд зарцуулах юм байна. Энэ жилийн тухайд хэд өнгөрсөн оны 11-р сарын 11-ээс дотоодын халдвар дэгдэж эхэлсэн учраас хагас жилийн хугацаанд танхимаар сургалтын үйл ажиллагаа явагдаагүй. Ингээд захмаар улам жилийн хичээл орж байгаа ч энэ танхимын хичээлтэй харьцуулахад үр дүнгийн тооцоон гаргах боломжгүй. Шуудхан хэлэхэд сайн шийдэл болж чадахгүй байна. Улмаар хөдөө орон нутгад байгаа хүүхдүүд захимд хичээл үзэх боломжгүй зэрэг шалтгаанаар хоцрогдолд орж эхэлжээ. Тиймээс 10 саяас дээш төрний төлбөртэй хувийн сургуульд олгох хувьсах зардлыг танаж хоцрогдол арилгахад зарцуулах юм байна. Захим хичээл хийснээс болж хоцрогдол их үүсэж байгаа. Ер нь яг үннийг хэлэхэд гашин одон үннийг хэлэхэд бол ер нь ковид эхлэхээс өмнө ч гэсэн ерөнхий олон улсын сургууль дээр маш их хоцрогдол үүссэн байсан юм билээ. Хоцрогдол үүссэн байсан. Дахиад ингээд үүссэн байсан хоцрогдол дээр ковидын үеэр одоо ингээд танхимын бас сургууль хийснээс болоод дахиад том сургалтын одоо хоцроглууд үүсэж байна. Өнөөдөр улсын хэмжээнд 178,000 хүүхэд бол хичээлийн хоцрогдолд орсон байна. Цахилгаангүй, гар утасгүй, интернетгүй. Тэгэхээр засгийн газрын хуралдаанаар оруулж бидний сургалтын хоцрогдлыг нөхөх үндэсний үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо батлуулсан. Тэгэхээр энэ хөтөлбөрийнхаа дагуу бид нэр энэ сургалтын хөтөлбөрийг хоцрогдлыг нөхөх ямар ч байсан эхний ээлжинд бодиттой хоцрогдол үүссэн байгаа энэ 178,000 хүүхдүүд байгаа анхаарыг. А тэгээд хөдөө бол одоо сургууль нээсэн хэвэн явж байгаа шүү дээ. Энийг та бүхэн бүгд мэдж байгаа тийм ээ. Гол нь бол асуудлууд өнөөдөр Улаанбаатарт байгаа. Тийм учраас бидний гол анхаарч байгаа зүйл бол одоо энэ бага ангийн төгсөнг гэж ярьж байгаа. Энэ бол 5-р анги. Тийм ээ? За цоор боловсролын төгсөх анги юу 9-р анги. За ерөнхий боловсролын төгсөх анги юу 12-р ангийн хүүхдүүд дээр бид нэр илүү их анхаарал гэж байна. Ягаад бол төвшин төвшний шалгалт өвчнөө дэшээ төвшдөг учраас энэ төвшин дээр сурж байгаа хүүхдүүд л байгаа илүү анхаарал хандуулах хэрэгтэй юм байна. Тэр үднээсээ бид нар сая бас засгийн газар онцгой комисс суралдаж энэ жилийн 12-р анги төгсөж байгаа 34,000 хүүхдүүдийг эсвэл шалгалтанд нь оруулах энэ нөхцөлийг хангах тэрний үүднээс танхимаар одоо давталгын хичээлүүдийн нэх энэ зөвшөөрлийг л одоо олгож байгаа гэсэн үг шүү дээ. Тийм ээ. За мөн одоо гадаадад сурж явдаг энэ олон улсын шалгалт өгдөг TOEFL, IELTS гээд шалгалт өгдөг энэ хүүхдүүдэд бас тэр шалгалтын өх энэ боломжийг бас энэ онцгой комисс засгийн газрын одоо шийдвэрээрээс олгож байгаа гэдэг тавхамсан мэдээлэл авсан байна гэж бодож. Ийм цаашид хичээлийн хоцрогдлыг арилгах чиглэлээр хөтөлбөр хэрэгжүүлнэ. Энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд болон боловсролын салбар, захимжиллтийн чиглэлээр хамтаж ажиллах хүсэлтийг олон газарт гаргаад байгаа маа.